За guys. За, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ одоо stand up тоглоод, за тэгээд үхэх болгондоо тэгээд нэг асуултанд бол хариулж байгаа. Ямар ч гэсэн тэ асуултанд хариулъя да. Лайк дараарай. За, гаруу таана байна. Аа? Эй. Ой, ямар аюу delay тэй. Эй. За, шатаа удаад байна уу? За, байхгүй. За, эхний асуулт хэдэн настай вэ гэсэн байна. За, би одоогоор яг он гараад 16 хүрж байгаа. За, аав шүү. Аа? Гараад ир. Хөп. Өө за. За, бичлэгээ урт болгох санаа байна уу гэнэ. За, ер нь бол ингээ бичлэгнүүдээ монтажлаад ер нь ялчгүй 5 6 секундын гинэ. Минутын одоо хэсэг үлдээд байдаг. Тэгээд урт болгоё гэхээр яач би утсан дээр хийж байгаа болохоор цаашдын рекордууд бас хатуу байна. Бас амьдрал аягүй хатуу. За, байж. Энэ бүр гарч ирж байсан та. Гараад ирсэн. Nice. Ой. Өө, бэси тэрхэнд бэрээ өстэй. What the fuck? Ха? Найз охин байгаа юу гэнэ? Өө, яг гоо тэгээ үхэж болно. Гэхдээ энэ бас арай хэтэр ямар аймар сум гарч. За, энэ тэгэхдээ арай бас хэтэрнэ. Аль энэ бууг аваад ирэх. Ой ай. Ой ой. Ой, яа бууг юмшлахгүй. Маар. Алло, passage. Йоо, чочмор. За, яагаад YouTube хийх болсон одоо шалтгаан гэх юм уу? Яагаад YouTube видео хийх гэсэн байна? За, гэртээ өвтөж байгаад уйлаад байхаа бичлэг хийж үзсэн. Тэгээ Пингэр байхдаа тэгээд аягүй давгүй хийж байгаад больсон юм аа. 1800 sub хүрээд больсон. Тэгээд билээ өмнө жилийн 100 хийгээд тэгээд тэр яг хийчихээд л унтчихсан чинь өглөө боссон чинь аягүй аймар үзэлт авсан байт. Би бүр гайхаад тэгээд цаашаа яасан чинь аягүй давгүй явцсан. Тэгээд ер нь аягүй азтай цаашаа явсан гэж би бол бодож байгаа. За, юу ч ярихгүй заяа. За, Акуна гэдэг үгийн утга гэнэ. За, үүнийг тайлбарлавал заяа би өөрийнхөө жинхэнэ нэрийг хэлье заяа. Намайг одоо Ууган Эрдэнэ гэдэг. Тэгээд намайг хүмүүс болохоор Уукана гэж дууддаг. Тэгээд яг Уукана гэдэг үгийн одоо Уука гэдгийг нь одоо би ухраагаад уншаад ухраагаад ар талынхаа наатай залгах юм бол Акуна болж байгаа. Ер нь бол тиймэрхүү. Тэгээд яг Акуна гэдэг үг бас хойноос нь ухраавал тэгээд Анука болж болдог. Аягүй сонирхолтой. За, гуйж энийг л дарч идэх үү? Гуйж гуйж гуйж. Манай таньдаг байсан нэг хоёр ах яа stand up гарч яхад нэг тоглоо, тэр нь надад аягүй бас давгүй санагдаад тэгээд гэртээ ирээд бүр ингээ хайж хайж байгаад олж нэг тоглож байсан. Тэгээд л юм мэддэг болсон дөө. Аяар хэцүү байдалд орчвоо. Йоо, энэ бууг нь ёо ёо. За, ямар утастай вэ гэнэ. За, би iPhone 15 Pro гэдэг утастай байгаа. Одоо бичлэг хийж байна. Ялч илүү утас ингээ илүү утас олдсонгүй. За, одоо бас арай үхчихгүй л үгээс үхээд үгүй юу? Гайгүй байна. Passage. Үгүй алчлаа. Үгүй яаж? Ялүү. Яаж алчив даа ёо? Яагаад соо хоёр тоглож бичлэг хийх болсон бэ гэнэ? Тэгээд яг ганц чаддаг юм тэр байсан юм. Roblox би нэг сая яг үүндээ ойлгодог байсан юм. Нэг тоглолт хэдэн тоглоомоор л хийдэг байсан. Хөө одоо би тэгээд 5 17 нэг сайдыг хамгаалж харагдаа зүр үхчих юу? За, миний авьяас чинь юу штэ. За, би дуулж чаддаг. Гэхдээ яг одоохондоо нэг аймар сайн дуулж чадахгүй байгаа. Тэр нь бол үнэн. Би бүжиглэдэг байсан. Тэгээд зураг зураг. Ер нь ингээд янз бүрийн авьяас нүдэр хөрх авьяас. Гэхдээ энэ их аймар бол биш. Гэхдээ ер нь бүгд нь бас хийж чадвал чадах л. За, мэдэхгүй мэдэхгүй. За, энэ үйл явдлаас хойш Накуна гэдэг хүүхэд дахиж stand up тоглоогүй гэдэг. Ингээд энэ нүрд бичлэг дуусч байна. Та бүхэн манай бичлэгээ дуустал үзсэн бол лайк болон subscribe дараад орхиорой. Зүнжи.